Сайн байна уу? Одоо миний дуулах гэж байгаа дууг үргэлжлүүлээд дуулна шүү. За яа. За. Харах нүдэнд гисэн Наран чинхөө хилийн застави Харамхан бүсги хэр тамлын цэн сарнави. Хилийн застави. Яа, та өндөр гоё дуулах юм аа. Одоо хоёр ганцхан асуулт байгаа. Цагаан сарын өмнө хүмүүс юу хийдэг вэ? Цэвэрлэгээ. Гэр орноо цэвэрлэх. Ууцаах гэр орноо. Нэрийг зуршлаа. Таны цагаан сарын бэлтгэл ер нь давгүй байна уу? Давгүй. За за. Таны цагаан сарын бэлтгэл туслая гэдэг үүднээсээ бас энэ ийм арт тэнгэр салбарын маань B1 давхарт байрладаг Bubble Man гэдэг юм өөртөө үйлчлэх угаалган газар байгаа юм. За тэгээ энэ 20 хөнгөлтөө үйлчлэх эрхийг танд өгж байгаа шүү. За та цаашиндаа сайхан шинэлээрэй. Сайхан шинэлцгээе. За цаашиндаа сайхан шинэлээрэй. За сайхан шинэлээрэй. А нэрээ Bubble Man угаалган газрын хаягийг заагаад өгöd та бүхэнд. Ийм арт руу орлоо. Лифтэнд сууна. А хэрвээ та машинт явж байгаа бол машин нэг гараж авах яг өдөрч Bubble Man 24 угаалган газар.